Мені гір буде нас червон, ем харін, ем тонг. Мені гір буде нас червон, ем лімен, оточен біле. Өнөөдөр ихнэр маань нэгдүгээр одоо авч байна. Тэг хамгийн чухал нь энэ өдөр хамгийн чухал нэг юм хэлэх гэсэн юм аа би. Ерөнхийдөө сайн яваа ир хүний ард ухаантай эмгтэй хүн байдаг гэж энэ бол маш үний юм байлаа. Тэрийг би маш олон юм дээрээс бол одоо харлаа. За жишээлхэд одоо ихнэртэйг анх залуу байхдаа зөрдөг байлаа, уурлуулдаг байлаа. Тэгээд хиснээс нь өөр их ороо зүтгдэг байлаа. Энэ бүхэн маань эргээгээд эхнэрийн маань зөв байсан гэдэг нь надад маш сайн ухааруулж өгсөн. Тэгээд эхнэртэй уурлуулж, гомдоож, тэ? Байсан бол уучлаарай. Хань замдаа хайртай шүү, хүүхдүүдтэй, гэр бүлтэй. Тэгээд ерөнхийдөө зүгээр нэг тэрийн нэг Монгол Мужан залууг өнөөдрийн том үйлдвэрийн компани захирал болтол хүмүүжүүлээд аргын нолоод аваад явна гэдэг бол бас л ухаантай мундаг эмэгтэй хүний шинж эхнэрийнхээ нөхрийнхөө одоо ямар хоолн дуртай, юу өмсөх дуртай одоо бүх юмыг яг тааруулдаг онон. А одоо манай найзууд бол намайг мэдчихэж байгаа. Би бол гэртээ яг л хаан шиг байдаг. Ерөөсөө гэртээ орж ирлээ. Тэгэл зүгээр сууж байгаа зургт үзээд удирдлагын эргүүлээл байж байна. Бүх юм оноо хийдэг. Оноо ажиллаач энэ хүүхдүүдэд хүмүүжүүлнэ. Ерөнхийдөө тэгээд яг энэ талаасаа ингээд харахаар эмэгтэй хүн гэдэг бол хамгийн чухал. Одоо бүх хүүхдүүдийн хувцас, хичээл, ном бүх юмд анхаарал тавина. А би бол ерөөсөө тийм биш. Би яг өөртөө л анхаарал тавьж байна. Энийг би бүр онцолж хэлэх гэсэн юм. Тэгээ манай найзууд гэдэг байхгүй нэмдэг аяг угаагаад юм уу шал угааж байхыг харах юм бол бас сонь тохиолдолд бол яг л үнэн би одоо эхнэртэйгээ суугаад 20 жил болоход баг хөлчөнд аимсооч угааж үзээгүй. Тийм учраас энэ бол бахархаад байх юм биш л дээ. Зүгээр ийм эр хүнийг ойлгоод энэ зан чанарын ойлгоод аргыг нь олоод эвийг нь олоод ингээд тэгээд ингээд ажил төрөлд нь бас зүлгөө мундаг ингээд авч явна гэдэг. Тэгээд дээрээс нь та нар бодоод бас 5 байна төрүүлнэ. 5 хүү. Тэгээд охин, нэг охин маань ингээд 6 хүүхэд. Өнөөдөр Монголд бас 6 хүүхэдтэй 5 байна төрүүлсэн. Маш ховор. Тэгэд энэ бүхний цаана маш төвчээр хэрэгтэй. Тэгээд хүүхдүүдийн одоо жоохон байхад маш их анхаарал хэрэгтэй. Энэ бүгдэнд нь анхаарал тавьж. Бүгдэнд нь. Тэгээд дээрээс нь өөрийгөө ингээд залуу сайхан авч явна. Одоо спортоор хичээлэх, зөв хооллолт хэрэглэх тий, олон хүүхд гаргаслаа гээл өөрийгөө бас өндөнд орохгүй маш ингээд залуулаг ингээд залуу сайхан бие галбираа аваа явуу гэдэг чинь бас энэ чинь маш том тий, одоо энэ олон их ажлын хажуугар бол маш их амжилт. За тэгээд их нэртэй хайртай шүү. Ингээд энд хүрэлцээсэн та бүгддээ бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Үлэн чин сайхан хантай билээ би. Бүрдийн итгэлт амьдралтай билээ би. Тэнүү сайхан нь бүрдсэн юм болхоо. Тэнгэрийн дор жаргаж явна бид хоёо. Миний гэр бүлийн аз жаргал, амин харин амин домоо. Миний гэр бүлийн аз жаргал, аюун харин түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал, амин харин амин домоо. Миний гэр бүлийн аз жаргал, амьдралымээ утга учир билээ. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. А 1-2 дугаар одон авсан цайлгамд нь хүрэлцэн ирсэн хайртай хоёр ээж, хамаатан садан, найз нөхөд хамт олондоо бүгдд нь баярлан талархна илэрхийлье. Миний гэр бүлийн аз жаргал, амин харин яригдамаа.
Мини гэр бүлийн аз жаргал,